Би бол одоо Говьтой Нөхөр сумын Дамдингийн Осоргоо гэдэг хүний хүүхэд. Аав маань бол сум одоо нутагтаа бол нэгдлийн дарга, засаг дарга, иргэдийн хурлын дарга их зэрэг одоо энэ албан тушаалыг ашиж, тэгээ ард түмэн төмөлтэйгээ сайхан амьдарч байсан юм хүн байдгаа. Та бүгд бүгд мэдж байгаа хаа. Ингээ 100 жилийн ойдоо бас сэтгэлээрээ за өөрсдийнхөө боломж олцоогоороо дэмжиж оролцоорой гэдэг одоо бүгдийг нь уриалъя. За мөн нутгийн зөвлөөс бол одоо олон арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. За одоо өнгөрсөн шинэ жилийн арга хэмжээ, дээр нь одоо спортын тэмцээн уралдаан, дахиад ингээ зохион байгуулалттайгаар одоо энэ хандив арга хэмжээ зохион байгуулж байна. Тэгээд миний нутгийн одоо нийт ард түмэн, за Сутаа аргийнхаа өвөрт бэлд нутаглаж эдээшид тассан өвд эдсийн маань нүдэм угсаа гарвал та бүгд маань энэ сайхан 100 жилийнхаа хувьд элэг бүтнээрээ очиж сайхан тэмдэглэж сайхан өнгөрүүлэхийг хүсэн өрөө.